гаргасан Аз хоёр самраас. Азүрийн урагшлуулсан дамжуулалт, Миллер шатаж өгсөн, ямар гоё дамжуулалт вэ? Барс бол үүнийг нь оноо болголоо. Хоёр удаагийн завсарлагын эрх бол байгаа. Яа, урлаг мэт дамжуулалт байлаа даа. Тэр нэг бейсболын шидэлт байлаа шүү дээ. Үнэхээр гоё байлаа. За ариун Эвгүй байдалд орсон хоёр. За өөрөө маш хүнд байдлаас дамжуулалтыг өгсөн. Билгүүн 7 5 секунд 1-1 тоглоод явсан. Билгүүн гоё эргэсэн довтолгоо оновчтой болсон. Бат-Үүшний Билгүүн. Тоглолтоо ер нь ойролцоо байна гэсэн үг те. Барса. Никос аваад нэгээр хаяад өгсөн. Аз хоёрын аимшигтай тоглолт. Багийнхаа оноо 34 болгож байна. Тэгсэн хамгаалтыг хийж чадсан. Гэхдээ буцаагаад их баяр бөмбөгийг багтаа үлдээсэн. За довтолгооны цаг тун хомс суугаа төгсөх хэрэгтэй Түшиг аваад явсан. За Элбэгийн Түшиг дахиад харцгаая. За тэр гараас яаж гарч сая одоо тэгээд өөрөө ч инээчихсэн юм чинь. Тоглоондоо орж байна. За онооны зэрэг бол 8 болоод ойртчихсан байгаа. За Барс бол хөл алдуулсан холын шидэлт унсан. Баатар Эрдэнэ Барс бол өөрийгөө хурцалж байна. Үлдсэн байна. Дөнгөж саяхан бол бас ариун бол тусалж болж нэг завсарлага захиалсан Барсуулын гоё шидэлт. За шатсан хамгаалтыг авч байгаа Дүлгөөн. Брайс Джонсон доор будагтай бай даш учир гараад ирсэн. Гэхдээ Аз баяр довтолгоон дээр нүггүй гэж хэлсэн. Дахан Юнайтед баг. Улирал ээлжит ялтаа байгуулаад Сая тэр будагтай талбайд байсан хоёр тоглогч Билгүүнийг зөрж гүйж ороход бол бүр орон зайг ингээд нээж өгч байгаад оруулчихлаа шүү дээ, тийм ээ. Бөмбөг таслагдах дэгсэн Барс бол гурван алдаатай гон ямар зоригтой сууж байна. Буцаагаад хөлбөмбөгийн довтолгоо эхэллээ. Барса доошоо дамжуулалтыг гаргаад өгсөн Аз хоёрын тоглолт амжилттай болсон. 69 67 болж байна үзэгчид ээ энэ үед. За саваад өгсөн бөмбөг Ян Миллер дээр ирсэн. Миллер шидэж амжих уу? Шидэж амжсан. Шидсэн ч гэсэн оновчтой боллоо. Ян Миллер. Үзэгчид ээ 67 46 гайхалтай шидэлтийг хамтдаа харъя. Маш тайван байсан. 3 онооны шидэлтийг унагааж чадсан. Хамаагүй давуу талтай тоглолоо. Элбэдигийг хамгаалтнаар оруулсан дасгалжуулагчийн солилцоо. Үнэхээр нүдэ боллоо. Нэмээд одоо бөмбөгтэй байгаа Барс бол тоглолтыг бүтэн эргүүлжлээ. Гардны эсрэг өөрөө шидэж байгаа юм байна. Баатар Эрдэнэ Барс болт үзэгчид ээ. Яа. Алдарт режим Элдрийн celebration-ийг хийжлээ. Одоо эсрэг багийн тамирчид ч гэсэн ер нь одоо сэтгэл хөдлөлөө барьж чадж байгаа нь харагдаж байна. За энэ шидэлт Гардны эсрэг маш холоос гол нь энэ celebration. Сая буруу хараагүй бол Барс болтын амны хайрцаг Can't Stop Me гэж хэлж байгаа харагдлаа цувраж лөө. Хашаач эргэж болохоор байна. Яг энэ үед тоглолтын хэмнэлийг авсан баг бол энэ тоглолтыг ч одоо хожлоор дуусгах магадлалтай харагдаж байна та. Тоглолтыг гэсэндээ хамгийн чухал, хамгийн эгзэгтэй үе дээр ирж байгаа гэсэн үг. Ялангуяа одоо оноо авах баг бол маш том давуу талтай. Өөрсдөө авна Ян Миллерийн шидэлт оновчгүй нэмээд. Азаа үргэлж бэлэн байна. Харцгаа энд Миллер эвгүй байдлаа шийдсэн. Нэмээд Алтан гэрлийн Аз хоёр мэдрэмжээ гайхуулжээ.